хэргийн бүтээн байгуулалтын ажилдаа танилцлаа. За Чингис хаан хотоос Дадарс сум хүртэл нийтээ 250 км зам барих төлөвлөгөө байсан. Энэ онд Бэрх тосон хүртэл 50 км авто зам ашиглалтанд орох юм байна. За Хинтийн амраас манаас суралцдагч анх хоёр зурглаач Сод Эрдэнэар дараах мэдээллийг хүргэж байна. За Монголын төс сог үзэгч та бүхэнд Хинтийн амраас мэдээллийг хүргэж байна. Тэгэхээр түүх баяж жуулчтай хүрээнд Чингис хотоос Бэрх чиглэлийн авто зам бүтээн байгуулалт хэд өрнөж байна. Тухайн үед яг миний зогссон Автоцрын бүтээн байгуулалтын хувьд бол энэ ондоо багтаагаад за 30 км-ийг бол одоо бүрэн ашиглалтанд оруулах боломжтой гэдэг мэдээллийг бол одоо тухайн автоцрын гүйц компани зүгээс хэлж байна. За автоцрын тавих хугацаанд бол ямар нэгэн одоо хүндрэл бэрхшээл бол байхгүй. За ерөнхийдөө одоо гүйцэтгэл төлөвлөгөөний дагуу бол 2021 оны 11-р сард за Чингис хотоос дадал чиглэлийн за бэрх чиглэлийн автоцрын орол бүрэн ашиглалтанд бол хүлээлгэж өгнө гэсэн мэдээллийг өгч байгаа зөвлөлтүүд нь та бүхэнд зарим албаны хүмүүсийн тайлбар яриаг хүргье. Чингис хотоос дадал чиглэлийн 50 км автоцам ажиллаа 6 сарын 25-ны өдөр эхэлсэн. Одоо нэг гүйцэтгэл бол нэг 5%-тэй. Бүх нөөлийн шилжүүлэлт энэ төр бол ерөнхийдөө дууссан. Өнөөдрийн байдлаар бол далангийн барилгын ажил өнөөгийн байдлаар хийгдэж байна. Яг хоо Хинтийн аймаг түүх ажилчлалын одоо бүс нутг болж байгаа тийм ээ. Тийм учраас дадалт одоо Азийн хөгжлийн банкнаас Тэнгэрийн хаан гэдэг том цогцлбор баригдаж байгаа. За энэ цогцлбороо чиглэлсэн одоо дадал хүртэлх юм одоо автоцамын ажил дундаа явж байна. За эхлэлийн 11 сар гэхдээ Бэрх хот холбогдно. За тэгээд цаашлаад одоо Батноор Норлонгийн чиглэлд одоо энэ замын зураг ингээд хийгдээ дуусч байгаа. Энэ бол өөрөө үндсэндээ нөгөө нууц төвчний дуусгалт газруудыг хооронд нь дэл үзтэй холбох. За зарим газрууд мэдээж бол одоо сайжруулах шорон зам 50 тэр нь бол илүү нөгөө түүхэн дуусгалт газруудаа бол авцсанаар болохгүй гэж үзэж байгаа. Байгууллагын ажилжуулчлалын яам эрх